Яач ва бушуулаач наадхан. Янзлаач, батарей батарейг л. Яаж байгаа юм бэ наад чи одоо? Зүгээр зүгээр болчдөг юм аа. Батарей батарейг нь янзлж. Байж л даа чи байж. Тэг янзлаач тий, болохгүй байж тээ, наад чи олон түмэн хоёулаа шүтж. Амьд дуулаад өгч үү. Тэгээ дуулаач тий. Энэ өдөр бидний хоёрын хайрын өдөр өө. Энэ хайр бидний хоёрын насны хайр аа. Чи юу яагач? Чи зүгээр дуулж байна. Гэхдээ чи чих рүү биш, зүрх рүү дуулж сураач. Өөр дуу дуулдаа нөө чи нөө юуг дуулдаа нөгөө нэг юу нэг юм дуулж нэг уруу газар ургасан бүсгүй биш биш уруу газар ургасан бүсгүй модон дээр очив юу лээ биш биш уруу газар ургасан модонд бүсгүй тэгэлсэн билээ юу лээ уруу газрын мод бүсгүй хоёр нийлсэн ч гэлээ юм мэдэхгүй модон бүсгүй билээ мэдэхгүй. Тэр дуу юу? Уруу газар ургана гэдэг чинь бүсгүй хүний заяа юм даа. Биш ээ, биш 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 аян биш байна. Чи түр нөө юуг дуулдаа? Нэг юм толгодын цаанаас тормолцоод байдаг том хар нүдний тухай нэг юм тэр нүд чамд ч байхгүй надад ч яг тэрийг дараа нь ярья за. Тийм. Тэр нэг тийм том нүд ингээд нэг толгодын Аа, тэр үү? Толгодын цаанаас тормолцно гэдэг чинь том хар нүдүүдээ. Биш ээ, чи нэг аяар бөөндөд ийштэй тэнэг юм уу хайш юм бэ чи? Тус тустай аятай штэ энэ чи. Ямар сонин юм бэ чи? Чи одоо болилтой. Тархинд нь ганц ая явдаг юм уу хайш чи одоо? Болилтой чи. Чи тэр нэг голын хүмүүс заяа юу? Та чи аав намайг тогооны үнэ аваад гэдэг штэ. Би тогооны хөө болох юм уу? Вэ, тогооны хүн. Хүн гэдэг чи хөө гэж сонсогдож чинь заа юу? За. Чи өөрөө хөө за? За юу? За чи болилтой чи. Чи хэзээ ер нь ийм болцсон юм бэ чи? Зөвшөөрөхгүй, зөвшөөрөхгүй, болоогүй, болоогүй за юу? Болоогүй за. За юу, хүлээ намайг за. Үгүй чи тэр өш багасаа тоглож өссөн хүмүүс штэ чи. Би ах нараас асууна. Би дээр 9 ахтай айлын ганц охин за юу? Аши, энэ анхны цас мас орчоод байхад хадлан тэжээлээ бэлддэггүй хүн үү чи? Тэгэхэд зэхийчээ зогсож байгаа хүн тэнэгтдэг шүү дээ. Аши, наад чи миний араас гүйгээд байгаа шүү. Алдваа, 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 алдваа. Би чамд хавар хэллээ шүү. Алдваа, алдваа, алдваа. Хөнгөр хүлээ юу дээ? Тийм, араас гүйгээд байгаа, гүйгээд байгаа, гүйгээд байгаа. За чи боль заяа юу? Чи тэр багасаа энэ голд өссөн хүмүүс заяа юу? Чи хэзээ ийм болцсон юм бэ чи одоо? Үгүй үгүй үгүй. Чи за зүгээр л да. Эмэгтэйлэг баймаар байна штэ. Яагаад байгаа юм бэ? Чи одоо ах нартай өссөн. Байгаараа байл да. Чи одоо хэзээ ийм болцсон юм бэ? Чи тэр багасаа ингэж тоглож өссөн хүмүүс өстэй. Үгүй үгүй. Би нэг За чи миний эхнэр болчих л доо чи. Би эмэгтэйлэг баймаар байна шүү. За зүгээр гараа, зүгээр гараа. Охин шүү зүгээр. Салхиндаа очиж шүү чи зүгээр салхиндаа очиж шүү. Зүгээр гараа чи би нэг эмэгтэйлэг баймаар байна шүү. За боллоо чи юу. Тэгээд хүн рүү гөлийгөөд харчдیں۔ Ядаргаатай бай ямар чи. Ялташгүй явъя. Унагаа тат ялташгүй явъя. Аси явъя л да, унагаа татъя л да. Явж явж нутгийн чи юм зүгээр шүү аси. Бидний гопрон мопрон палаажинд хуурдаад бай аси. Палааж би сэтгэл шүү. Явъя л да тэнийг юм хараат нэг чи харин давж харж байсан новш байж штэ чи ямар байдлаар юм. Явъя л да. Яна, та эмэгтэй хүнийг ямар аймаар чанга цогтдөг юм бэ? Юу ярьж байгаа юм? Энэ чи бүр залуусаар сурцсан юм. Энэ чи юу ч чинь? Тийм үү? үү? Өө энэ заримдаа яваа нь мөргүүлээ явж байдаг байхгүй чинь. Тийм. Юу чинь чи тийм. Яана арай энэ хүүхэн чинь танай нутгийн ганц гайгүй юм биш үү? Юу ярьж байгаа манай нутгийн ганц мян. Аа, мягийн мя биш үү? Юу мягийн мяа байхгүй юм чинь бүр. Аа, тийм байх. Мягийн мя биш үү? Оо мягийн мяа байхгүй юм чинь бүр. Аа, за. Хөш. Чи ямар гоё юм бэ? Яана. Чи хөш. Тэнгэрээс унав уу, газраас ургав уу? Харин яасан юм шиг байна та. Чи ямар гоё юм бэ?